За өнөөдрийн төлөөлөгчдөд зориулсан мэдээллийг дараах байдлаар хуваалцъя. За энэ удаагийн чуулган ядуурлыг бууруулж институтыг бэхжүүлж одоо гендерийн мэдрэмжтэй төсөвлөлт хийх замаар охид эмэгтэйчүүдийн эрх мэдлжүүлж гендерийн тэгш байдлыг хангах явцыг хурдасгах гэж энэ тэргүүлэг чиглэлийн хүрээнд бол зохион байгуулагдсан. Мөн Yale-ийн их сургуульд бол зочилж оюутнуудтай одоо ярилцлага хийх ийм үйл ажиллагаа төлөвлөгдсөн байгаа. Тэ найзуудаа, өнөөдөр 3 сарын 8 олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдөр. За тэгээд би маргааш Америк нэгдсэн улсын Нью-Йорк хот руу нисэх гэж байна. I don't know why fate keeps pushing me back to New York. Тэгэхээр тийм ямар учиртай явах ч аа гэхээр олон улсын эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах өдрийг тохиолдуулан нэгдсэн үндэсний байгууллага буюу NUBI 68 дахь удаагийн эмэгтэйчүүдийн аж байдлын комисс буюу англиараа Commission on the Status of Women гэдэг албан ёсны олон улсын чуулганд би Монгол улсаасаа youth representative буюу залуучуудын төлөөлөл гэдэг статустаар оролцох гэж байгаамаа. I know. Амар гоё юм. Үнэхээр юм том чухал нэр төрийн арга хэмжээнд ингэж оролцох гэж байгаадаа өөрөө ч итгэхгүй байна. Амар догтлж юм, амар баяртай. Тэгээд ер нь яаж агаад ийм юм оролцсон бэ гэхээр надрууник сарын өмнө жилүүдээ хөдөлмөр нийгэм хамгааллын яамнаас ингээд тий энэ жил бид нар Монгол улсаас ингээд залуучуудын төлөөлөл нэг хүнийг сонгоод ингээд авч явах хүсэлтэй байна гэд ингээд надаа ер нь санал тавьсан. Тэгээд би явхаар болсон. Тэг би ийм брэмштэй том завшаа надад олтоод тэр намайг бас тий ингээд бүхэл бүтэн Монгол улсынхаа залуучуудыг төлөөлж чадхуц хүн гэж намайг тооцоод надад ингээд хамтын чуулганд оролцох санал тавьсанд нь бүрэнхээр ингээд сүрдсэн ч гэсэн бас маш их талархсан. Тэгээ хдүүлээ хамтдаа дахин нэг удаа хоёр дахь удаагаа Нью-Йорк хамтдаа явцгаая. Нью-Йорк. Гэтэ энэ удаа би нэг амар юм touristy stuff-ыг айсан зүйлс нэг хийх байх гэж бодож байна. Угаасаа айгу том mission, том одоо ажил үүрэг даалгавартаар явж байгаа шүү дээ. Ер нь бол тийм болохоор NUBI хам чуулганд айгуугаа идэвхтэй оролцоод хүмүүстэйгээ танилцаад ер нь I don't know what to expect тий. Угаасаа яг өмнө нь би зөвхөн Model United Nations буюу MUN буюу зөвхөн загвар NUBI-ийн чуулган юм арга хэмжээндд бол нилээд удаа оролцож исэн. Гэтэ яг жинхэнэ NUBI-ийн чуулган ямар бол тийм бүрэнхээр мэдлэх юм алга. Тэгээд let's find out together I guess. Тэгээд энэ чуулган маань Нью-Йорк хотын United Nations headquarters буюу яг NUBI-ийн төв office дээр зохион байгуулагдана гэсэн. Тийм байна. Их сонирхолтой. Тэгээд Нью-Йоркд уулзцахай чигш мэдгүй. Имо айлхын дэр минуттай бүр хаахаа л хурж байна да. Чамрыг таньчтай юу. Гэтэ guys би өмнөх Нью-Йорк руу ирсэн аялалтаа харьцуулахад саний 13 цагийн нислэг бол амар гайгүй өнгөрчлөө. Бараг 8-9 цагийн унтаад өнгөрүүлсэн. Гэтэ өмнө ч гэсэн ихэнх цагийн унтаж өнгөрүүлсэн ирнэл ингээд биеийнхаа амар тав өөрөөл амар хөрвөл амар алинга алдчихсэн. Баггүй юу. Тэгсэн чинь саний нислэг бол айгүй хэдийн урт ч гэсэн айгүй дэч хөө өнгөрчлөө. Минимал косметиксийн бодоны комийн нүр угаагч савна. Тэгээ угаасны дараа нэг амар ингээд арт таталтаа тойрширсан юм шиг мэдрэгдээд байдаг шүү дээ. Тэгтгэв. Тэгтээ аюу сайн цэвэрлдэг. Тэгээд бяцхан лосьон. Ийм бяцхан. Цэвэрхэнгийн бүтцэд хүртэл гоё чигшүүлдэг. Энэ бодоны комийн бүр хайд форматаас илүү сайн мэддэг болж байгаа хта ярьсаар байна. Ундаа ингэж ч надтай хамт Нью-Йоркт NUBI хуралд ирсэн ч надтай хамт Mail Cosmetics бодоны ком. За одоо энэ гоё тус өдрхөө. За ингэж л ийм л юм байна да. Yay! Once again we meet New York. Yay! Аа, тэгээ нар гараад аим гоё. Сайн Starbucks of course. Өөр газар мэдхгүй. Энд чинь
Санаар багсаасан жижиг юм авчаад хоёр дахь удаагаа Нью-Йоркт ирсэн чи хамаагүй юм. Үгүй ээ. Та хэд миний өмнөх логийг санаж байгаа бол эхний удаа Нью-Йоркт ирэхдээ амар юм замраагүй, амар гайхсан, алмарсан, жоохон айсан, сандарсан. Тийм үед амар хэсэ одоо боллоо. Гэртээ ирж байгаа юм шиг. Арай зүгээр танил мэдэрч турж байна. Нью-Йорк Public Library. Уу, за хэлсэн шүү. За сайн байна уу? Танилцаарай. Энэ бол миний төрсөн эгч. Түүний нэр бол Уян. Тийм ээ, Уян өрн хоёр two sisters taking over New York today. Yay! Thank you for tuning in. And right now we're walking to Soho. To Soho. Yay! Юу вэ? За сая бит хоёр буруу зүгрэг алхачихсан мэт одоо зөв зүгрэг алхачих. Тийм ээ. Again, still two sisters taking over New York. Yay! Өөр юу энэ да? Айгу гой өдөр өнөдр өчигдөр аймаг бороотой. So today is much better. Нэг гэрийн хоёр ихчлүү хоёр ингээд Нью Йорк хотод таарч байгаа. Одоо амар сонин амар гоё юм. Yep. Айгу сонин тохиолдлаа. Тохиолдлаа те. What do you want to do today? Өнөөдөр юу хиймээрэн? Like what's your interest? Аа би Barnes & Noble-с илүү. Би номын төлөөр армаар байна. I have like two or three books that I want to buy. Okay. Central. Is this Soho? Are we in Soho? We're coming to Soho. Graffiti. Wow. Ha. This is mine, right? Yeah. So. Ravioli, Bolognese classic spaghetti. And then this one is an Italian meatball. Wow! Happy birthday! Midkey, what a special occasion! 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 Тимэ хонгор мэн, тимэ хонгор мэн. За би бүрэ 3 ном аавна гэж ярьсан маа тэтрийг асуугаад байгаа юм байна уу. Мон баярлаа. За одоо яг тэгэх Монголын төлөөлөгчийн газар буюу Permanent Mission of Mongolia руу явчихин. Энэхүү нүүбийн чуулганд оролцохоор Монголоос ирсэн төлөөлөгч нартаа зориулаад үлээ авалт мишн дээр цахан байгуулж байгаа. Тэгээд ажилласан. Тэгээд энэ нэг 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 ажилласан. Тэгээд
Юулээ бид нь Нью-Йоркт байгаа л бид гин санах юм шүү. Тэгээ на та нар сандарч ийн үү шүү. Би жоохон сандарч ийн гэсэн зүгээрээ. Оо, вау. Ийм газар байна. Оо, дэсай фи. Holy moly, wow. Wow. Ямар гоё юм бэ. Gift of Italy. Size Mandela. Oh, mana монголчууд байна. За, эдгээр дарааний энүүгээр яг тухтай явъя гэж би бодлоо. Нана кайс би сай та нарт энэ авиг ингээ үзүүлээд димит инж явж байгааг би монголчуудаасаа төөрчлөө. Тэр манайха хайчва. Хүн байна уу? За орцгой. Вау, юун зараад байна. Хитүүлээ харин явчих. We're gonna find something to eat. Many of them like coffee. Yay! Оо, тэ жинка. Пиг дүүрсэн байна. On the status of women 1983. The ECOSOC Resolution 1827 was the commission to appoint a working at the 68th and 69th sessions. It's my great pleasure to welcome you to the 68th session of the Commission on the Status of Women. Women and girls are suffering most from wars waged by men. Today, international financial architecture and welcome women into leadership roles. If the United Nations can do it, governments can do it, banks can do it, and everyone must do it. One in every 10 women lives in extreme poverty. One thing I've learned from our women, and that is never provide poor solutions to poor people. They are smart. I think it goes the other way. Yeah, it's pretty confusing. Одоо яг жинхэн ерхэж болгоо руу орох гээд. Oh, it's very big topics. Тэмэр гоёла. За. Хойло орчглоо. That the seating arrangement? Oh, okay. Okay. Завсарлалчлаа. Тэгэд одоо бид нэр манай Монгол улсаас зохион байгуулж байгаа сайд ивент байгаа. Тэр ивент рүү одоо явах чинь. Вау. I'm just shook. I'm at a loss of words. I'm speechless. Sorry.
эмэгтэйчүүдийн эрхийн талаар сэдв, хүйсийн тэгшэрхийн талаар сэдвийн талаар ийм өндөр төвчний мэдлэгтэй, туршлагатай, тэгээд улс суурьтай хэлсэж байгаа ийм хэлэлцүүлэгт уус эдэж би бол амьдралтаа орж үзэж байгаагүй. Үнэхээр бүр үнэхээр амар гоё нүд чих нэгдэж байна. Тэг бүр наа чи ийм баг залуу насандаа байтугай ер нь хүн амьдралтаа тий ингээд нүүбийн том чуулганд тий нүүбийн яг төв офис дээр ингээд оролцох хувь төрөг, хувь завшаан одоо таарна гэдэг бас юу л бас тийм болохоор бүр үнэхээр wow, I'm overwhelmed. I'm so grateful. Үнэхээр талархаж байна. Оо энэ нөгөө ингээд баахан тунууд нь Монголын төвийг олж байгаа нэрээ хоёр. Монголын төв хаан байна. Оо энэ to be here today to moderate this session. The Asian Development Bank is honored to co-host with the government of Mongolia and the Pacific are disproportionately affected. So I'm going to briefly introduce the four panelists, or Patty Haju, who is the Member of Parliament for Canada, Her Excellency Bougainvillea Khourouba-Tah, the Member of Parliament for Mongolia. So she is the Minister of Labor and Social Protection, Dr. Liu Qinghua, who's a senior advisor of the Office of the Working Committee on Children and Women at the State Council of China. She has a PhD in philosophy. Ms. Kanta Singh, who's the deputy representative of UN Women India, former national level volleyball player. And she's indigenous people are all across the country. Gender related issues. I'm a bit awestruck that even in Canada, the situation is as difficult as difficult. Амар ядарчина. Яг бодохоор ядрахаар нэг юу ч хийгээгүй те. Гэсэн мэтлөө би бол амар ядарчина. Гэтэл одоо дөнгөж хурлын чуулганы эхний өдрийн 14:50-д болсоо 3 цаг болох гэж байна. Бараа 6 хүртэл юм л өдрөө болсон. Үндсэн чуулган хажуугаар нь сайд ивентүүд байгаа. Зөөр амар их чухал мэдээллийг маш их хэмжээний агуулгатайгаар маш богино хугацаанд бүр ингээд давалгаа шиг хийхэнгээд хүлээж аваад ихэнх ашиглаа сонсоод ойлгоод ингээд хараа амар бас ядардаг юм шиг байна л та. Амар анхааралтай зүгээр маш ахин сонсож сонсож харж харж ойлгож ойлгож сонсож сонсож харж харж ойлгож ойлгож байхаас өөр юу ч хийгүй шүү дээ би яг үнэндээ. Замьяцда нүпи урлагдчихын тоглоом биш үт юм байна. Би өмнө тоглоом гэж бодож байсан ч юм шүү дээ. Тэгэхээр үнэхээр тоглоом биш үт юм байна. Эндээс бүр амар гоё харагдчихэж байна. Одоо бит хоёр нүпийн headquarters дотор төөрцөө явж байна. Сайхан байна. Энэ ямар гоё юм тий. Mixed art гэдэг юм шүү. Гоё юм аа. Түрүү эдрийг яг тухтаа үзэж чадаагүй. Энэ бүр ийм гоё хараа. Дээшгээ ийм гоё. Тэгснэ одоо энэ дээшгээ бас ийм гоё. Ваа. Нүпи офис гэдэгтэй уран зураг ер нь урлагийн бүтээлүүд амар их байдгийг анзаарлаа. Thank you. While combating violence. Thank you. Bougainvillea, Minister of Labor and Social Protection of Mongolia, specifically in improving legal and the system protecting victims of violence, research and analysis related to gender-based violence. Thank you very much.
to prioritizing education. Thank you, Madam Chair. In Guyana, women are being empowered. Legislation to protect women and girls. All forms of discrimination on preventing and bring to relevant UN documents. I understand you're going to speak in French. I'm sorry we don't have translation, but we all have some French skills, I'm sure. L'élimination de la violence, la loi spéciale. With the Polish society. CSW. Нөхөр унаж мэдчихж байна. Honorable Chair, distinguished delegates, we warmly welcome the priority theme of the session on the non-governmental strategic framework. These efforts are closely aligned with our strategies to alleviate poverty and the care work. A key achievement was making Mongolia officially embrace 30% gender quota for the 2024 election. We extend our gratitude to the UN Commissioner for Status of Women. Thank you very much. In Rosano. Энэ улаан чи зүгээр just all of this, whatever this is, this is, yay, New York. And this, my friends, is UN. Миний жижиг номын дэлгүүр ороод ирсэн байна. Ийгээ дахтэл руу алхах чинь. За ямар ч тач юуны төрөнд мэдээч хэрэг хотел руу очиж яа. Амрын буцаж хунар дээл мэйлээс мэлхий ядчих тий. Аа тий дараа нь яах гэж юм бэ? Дараа нь яах ч хэрэгтэй. Тэгтээ мэдгүй. За харчлаа. I'm really tired, yeah, to be honest. But yeah. Өрөөний хотел руу яалаа. Би бүр амар ядарчжээ. Амар ядарсан байсан байна. Лаг сүртэй. Оо, дахиад take over New York хийсэн чи чадахгүй байна уу? At least not today, not tonight. Тэгээд эхний өдрийн сэтгэлдээ хуваалцъя гэж бодлоо. Гэтэ бас яг сэтгэлээ ингээд clear яг дүүр бас хуваалцах чадахгүй юм шиг надад яа гэвэл бүр ингээ амар ядарсан болохоор. Тэгээ бас эхний өдөр ингээ амар догдолцсон, сандарсан, тэгээ бүдэлцсэн. Гайхсаар агаал ер нь эхний өдөр өнгөрч лөө. Ямар ч эхний өдөр бүр амар гоё байлаа. Хамгийн амар юм шокны вау, вау гэсээр агаал ер нь өнгөрч лөө. Тэгээд үлдсэн. Өнөр шинэ нэгд өдөр исэн. Тэгээд одоо тавд өдөр хүртэл дахиад дөрөв өдрийнхөө хуралдаа оролцсон. Тэр бол эхний яг бас халдцдагдлаасээ яваалцсан бол бид нар ингээл яг зөвхөн монгол хэлтгээр ингээл улс орон болгон л өөр өөрийнхөө улс дотроо болж байгаа янз бүрийн нийгмийн эдийн засгийн улс төр ингээл янз бүрийн асуудлуудтай мэдээж маш төвлөрч тий тэрнээс санаа зовч тэрнээс стрессдэж ингээл байж байгаа л та. Гэтэл ингээл нүбийн хуралд ороод бүр ингээл бүх улс орнууд өөр өөртөө гисэн нийгмийн асуудлуудтай тэд нэртгээ яаж тэмцэж байгаа ирээдүйд яаж шийдвэрлэх алсын хараа зорилготой байгаа гих мэдчилэн зүйлүүдийг сонсоод бас өөртөөхөө Монголынхоо нийгмийн асуудлуудыг бас арай юм том зургаар арай холоос гэх юм уу харлаа. Ингээ бүгдэрэг л ер нь бол нийгмийн гой алгачих гээд ингээд хичээж байгаа тий гисэн нэг тийм яг үнцэг бол харагдлаа. Өнөөдөр л яг ингээд арай өнгөцхөн том зургаар танилцсан юм санагдчихээн. Ирэх хэдэн өдөрт арай жоохон гүнзгий одоо гүн нэвтэрч оролцохыг хичээе гэж бодож байна. Сонсож байна. Тэгэл цагтаагийн энэ тохиолдлын дугуйн гот одоо ингээд Spider-Man одоо ингээд гадуурхатаар ажиллая гэж явж байгаа хта. Одоо нэг өглөөний 6 болж байгаа. Би бүр түрүүн 5:30 мөч болж байгаа сэрцэн. Ooh, it's a sunny day. Oh my god. Whoops. And we're back. Day 2. Тин тин би одоо санчлаа. Thank you. Энд сайд байгаа гэсэн үг. Аа, тагтан дээр гадарч ийм гоё харагч нараа. Хоёроо миний влог нь сайн уу гэж хэлээрээ. Сайн уу. Бид Нью-Йоркотаас мэдчилж байна. Ингээд Нүби дэлхийн төв офис, тийм ээ. Оо, ингэсэн ч гоё харагч та. Тийм ээ, ингэж та.
Тэгээ үлцэгчээсээ сэтгэлээс нь бас асуу гэж бодлоо. Өдөрөө сайн байна уу? Би Нью-Йоркт багнал үлцэж байгаа зэрэг зөвлөх үлцэг баяр байна. Нүби эдэнсүүний минь зөвлөлийн эмгэгтэйчүүдэд ажиллах хүмүүсийн 68 бол чуулган болж байна. Тэгээ үүнд л доо манай салууны маань болсон сайт маань гендер үндэсний ороо 21-р байгууллагууд манай дөрөнг ингээд залуус юм аа төлөвлөлтөд хүрсэлжсэн. Их онцлог сайхан болж байна. За баярлаа. Уу. Ямар гоё цаг үрийн харта War into Peace гэдэг Дайнас инх тамирнгийн эвсхийг нхийн цагаан тахтай ингээд зөөж байгаа ямар гоё дизайн тэр дээр бас ингээд хүү гожигн сар юу болоод байна за за бит хоёр ингээд замд таарсан өөр өөр улсын хүмүүстэй бяцхан фан ярилцлах их гэх ингээд ото зогсож байна. My name is Amalia. Very nice to meet you. Amalia? Yes. Nice to meet you. Where are you from? I'm from Armenia. And your flag is? This is our flag. Yay! Armenia! Proudly. My name is Rachel Moha. I'm from Nigeria. Nigeria. Rachel from Nigeria. Nice to meet you. Hey. This is my green for Nigeria. It's green. Yes, we can see that. Beautiful. Stunning. Thank you. Nice to meet you. Very nice to meet you. We have Amy from South Korea. Yeah. Hi. Nice to meet you. I would like to ask you a very simple question. Okay. Could you please tell us one interesting fact about your country? It can be anything. Okay. Like business. Okay. We are business-minded people. Everybody wants to do business. I don't want to work for someone, they want to be the boss. My tribe. But what was the name of your tribe again? People. People? Yeah. Brains. Is people. Yes. Talented because people. Just as why we have very developed technology, right. And especially women in technology. Women in tech? Yeah, women Woo! In tech. This is what I'm promoting here. Amazing. Okay. You know, in Mauritania, when women divorce, they make a party. They make a party? Yes, they are happy. Not like they are. Yes. Where are you from? I'm from Mongolia. Thank you. thank you. I will you when I can. Maybe when we're angry, even though we're in another country, we swear in Italian. The most interesting and the best one is food. Korean food. Yes. I love you. Yes. Tteokbokki. Oh, yeah. Galbijjim. Yeah. Bibimbap. That's my favorite, actually. Us Mongolians love Korean food, too. Oh, so, nice. I totally get it. Yes. What would you like to say to all the girls and women that are watching this content? I really want all the women in the world to be happy and comfortable in mind. Yay! High five! Lillaha. She is insisting on education. For women and for girls. To be developed, you should be educated. Education, yay! What can I say to all the women of the world is like to be stronger and resilient and don't let anybody step on you. Amazing. I just want to say go for it. Push, go for it. Don't stop. Keep moving. Yeah. Keep, do it now. The time is now. That was awesome. This is very challenging. Still my favorite question because I have my own story. I have been growing up in a small city in Armenia with many difficulties, challenges, and coming from my own example, I want to challenge all the girls and women to try to become financially independent thanks to their knowledge, capacity, and jobs. If the women and girls are financially independent, then less violence, less sad days, more hope, more belief, and more success. Before we end our video, I have a couple of souvenirs from Mongolia. Keychain from Mongolia and a bookmark for you. Thank you so much. Can thank we you. Have a picture? Yes, thank you for being a part of this video. Thank yeah. Very small present for you, okay? Magnet for the fridge. This is a Mongolian traditional gear. Oh, yeah. Yes. Woo.
Cup coaster for you. Oh. Yeah. Okay, thank you. Thank you. Bye-bye. Bookmark for you. Oh. Yeah. Magnets. I'm from Mongolia, and this is a Mongolian traditional yurt. That's hair. Amazing. Thank you. For you guys. Thank you. Bookmark. This is a Mongolian traditional town. For you. Thank you. For you. Thank you, so much. Thank you. Thank you, everyone. Yes, I thank you for being a part of my vlog. A little keychain, a Mongolian souvenir, little queen, and a Mongolian traditional yurt. Bookmark for you. This is Mongolian nature with horses. Thank you. You're so kind. Thank you for being in the video. Өө сай хоёр идчих та танилцсан хоёр Америк эмэгтэй влогонд оруулах гэсэн байж тээ. За тэр. За day 2 дуслаа. Ёй, бүр юу чийчих өнөөдөр бүр. За амар гоё хүмүүстэй танилцлаа. Амар гоё бүр энерги солилцоо явагдаад амар гоё энерги хэрчүү цэнгэлэгдсэн юм шиг болоод маш гоёлаа. Тэгээ өнөөдөр бол бүр ирчиж ундраалах юм шүү дээ. Юу болсон юм бол мэдэхгүй. Яг хоёр аяг кофе уусан л та. Би нэг хоёр аяг кофе уусан даач биш. Одоо чөлөө цаг. Орой бид нараас Монголынхаа төлөөлөгчдөөр бүүндөө арын зоо хамтдаа идэх гэсэн. Тийм байна. За за тийм учраас түр зур бай бай. Яг ингээд тараа хөтөлгөө буцаад алхахаар амар ядчихсан гэх юм. Газархан би жоохон давхар ирэмрээтэй болсон юм уу да влог хийгээд. Яг ингээд нүрээрээ влог хийгээд явсан чи анзаар жишээ ойрт ингэж влог хийхгүй байдсан чи. Тэгээ зүгээр дээ. Давхар ирэв бол ирчил байдаг, явчил байдаг. Харин энэ Нью-Йорк нүүбийн хуралд орох гэдэг завшаан бас тахил хизээч болтой байлаа. Тийм ээ. Тэгэхээр хамаагүй хамаагүй. Тэг гинт нөгөө энэ Америкт байдаг найзтайгаа уулзч зүгээр сандрал паркаар зүгээр алхахаар болоод. За ингэж нэг юм гоё. Энэ ингээ миний аутфит харагдчихна гээ. Ингэж нэг юм гоё. Casual хөттэй Нью-Йоркор алхах нь жижигхэн боломж гарлаа шүү дээ. Тэгэхгүй бол дандаа яг амар нүүбийн урлагийнхаа хөттэй явсан. Нью-Йоркийн гудамжаар гүцгэн. Яа нэг одоо бүр мэдчих юм алга. Уу яхаа ухаалт мэдчихэл та. Гэтэ ихтэй харин уу яа. Яа амарлаг дүртэй тэгсэн. Нью-Йоркт амьдардаг хүн шиг амар яруу хашгилж байгаа мэдчихэж байгаа юм шиг алхаж болохад хөгжим сонсч басаад ингээ жоохон шогшиж мөгшөөд ясаж бүр ятарчлаа. Энэ Нуби мерч даун таруу даун цүнхээс үрчлээ. Чтос яах вэ тий. За энэ ингээд The Plaza Hotel. I'm vlogging right now. А тийм билүү. Сая найзтайгаа амар хөөрхөн хайнгалчлаа. Дан Sephora таарлцсан чинь зүгээр өмөрч чадсангөө. Lip gloss авчлаа. Яах вэ энэ ч одоо бас тий. Гадаад оронд явж байгаа юм бай. Өрчлөө. Оо наачс тэ нөхөн юм байна. Cheers. Ой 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 ёо хэрэг. Тэр яаж байна? Тэр жоод. Ямар өөрөө цогцолтой. Тин дэс. From both the souls, so cute. Good morning. It's my breakfast. Та бид нар одоо Yale University-ийн кампус руу явах гээд хөдөлгөөд хүлээж байна. Би миний өчтөр авсан нэг глогс. Өмнө нь влог үчээр доороосланда бичдэг байсан юм. Тэгэхэд нэг амар ингэж давхар ирэв гардггүй байсан сангаас байх юм. Зүгээр гардаг байсан юм гэхдээ одоо л би анзаараад байгаа юм. Pretty. Би бол ийл орж үзчихэж байгаа даа. Амар тогтлж юм. Бос чи нөгөө. I think we're here. Yale Schwarzman Center. Нэ. We're gonna go inside. Тэр номын сангийн өмнө очих ах бол хамгийн гоё байшин тэр ном. Манай номын сан. There's a lot of things that go on over here. Very recently, we also added to our collection the Buddhist manuscripts. Holy moly. It is
is the Bitten Book Bible. Mm. There's only 21 copies in the world. This is part of the Buddhist manuscript. The one that's 1200 years old? More than 1200 when it was. Wow. Шүтгэндэр амьсан нэг том харагдахгүй байгаа юм. This is actually amazing. Oh yeah, би дахиад төрлөө. Зөөлхөн гутлаа амсч гарч ирсэн. Holy moly guys. Welcome to Yale University. Thank it. Zoom out each. To be the best law school in the world. It has one of the best libraries also. This is where Hillary Clinton, Bill Clinton, and Rose, the father and son Bush, they all graduated from Yale Law. Oh wow. And we say our law school is better than Harvard. When we ask about Yale, намаг энэ сурч байгаа манай нөхөр Япон сурдуусахгүй. Тэгээд энэ нөгөө сургуулаасаа хамт сургууль гэж юм санаатай ажиллагаатай. Тэгээд энэ хуулийн сургууль сулхаа хийж ирж ирсэн. Ажил хийж байгаа суугаад номын санд нэтер сууч мөн. Хуулийн сургуулийн номын санд сууж. Энэ надаа манай гол бай. The main library of Yale's campus. So right now we do have 4 undergraduate students and 3 graduate students from the board. Yeah, and you will meet one of them. Yeah. Oh, the woman's table. Yeah. Yeah, for noteworthy how she went. I think there should be from the name. Like it's the woman's table, number of women. Female. Yeah. Yeah. Just the number of women every single year. Эхний удаа 13 эмэгтэй төсөлд төрсөн. Тэр бүр ихсээл 400-ийг 500-ийг. Энэ ширээн дээр ирсэн гэж байна. Шалтгаан өмнө бүхэн гэртээ дуусах хаалт. Oh my god. За сайн мэд санаа. Би мэдээж хэрэг хөдөлмөр нэг хамгааллын яамны сайд болгон тавигчд ирсэн байна. Тэр Yale University-ийн кампус дээр байна. Тэгээд сайн ингээд та бүхэн харсан байх бид нэр туур хийгээд явчихын. Тэгээд таны хувьд Yale-ийн сургуулийг хизээ хэдэн онд ямар зэрэгтэйгээр ямар мэрэгчлэлээр сурч төссөн бэ? Би 2008 онд хөгжлийн эдийн засгийн олон улсын эдийн засгийн магистрт төгссөн. Yale сургуульд та ер нь яаж гад apply хийхээр өргөдлөхөөр болчихвол тэгээд нэг олон жилийн бэлтгэл амар хөгжүүлж гисэн даа ер нь юу гэвэл за ороод тэнцчээ гэдэг л өгөөс боломжгүй. Тэгээд маш олон жил дүнгээ сайн бэлтгэл хэрэгтэй. Сэвч явах гой зузаа танилцуулалт авах хэрэгтэй. Тэгээд олон шалгалтууд хэрэгтэй тий. Тоосох мох гэдэг бол бүр айгүй ингэн нь штэ. Тэгээд general record-ыг сайн нэг штэ магистр сурахад зориулсан. 10 жил дахтаал би дэлхийн гой сургууль сурах гэж боддог байсан. Бакалаврт олоод тэн сурах боломж ч байгаагүй. Тэгээд олон жилийн дараа бэлцээр агаал би тухайд харуулт намайг авахгүй байх гэж бодсон. Yale руу хэлчихсэн хоёрт байсан. Дараа нь Yale төгссөн хадараа харуулт бакалаврт төгссөн шүү дээ. Манай Yale дээр ч нэг харуулт нэр мэргэлдэх байхгүй байхгүй. Харин сэнг гэрч нь дээр нь өрсөлдөж сурвал нөгөө хэцүү нэр тэгээд ингэж ярьж байгаа юм шиг үү? Таны ярьсан юу нь шалтгаалсан сурвал GR гэж таны зүгээр одоо ингэ эргээ бодоход тэнцэхэд яг хамгийн ихээр тусалсан шинж чанар юу байсан гэж бодож байна? Тууштай хөдөлмөр хүмүүс бодохтой гадаад байсан юм чи англи хэл сайн сурсан байх ч гэдэг юм гэж боддог. Би ер нь аяа насараа л сурсан. Англи хэлээтэй гэж насараа л одоо ч гэсэн гоё ном унших дуртай. Тэгээд бид нэр хэдийгээр монгол хэл ч гэсэн бидний их хэл ч гэсэн дээ гоё ингээл одоо зохиомжтой бичин гэдэг үл хэцүү. Тэгэхээр маш их бэлтгэл хэрсэн. Би яг сургуулийн сургууль дипломат өмнөх өнгөж бас нэг хүүхдэнтэй төрүүлсэн байсан. Тэгээ хүүхдтэй ингээл нэг үсгэ хайж урасч яриг ингэ сайн бэлтжсэн. Маш их өгөөтэй бэлдээрээ боловсрал ер нь гэдэг бол өмнөх хүүхдүүд нь юг харагддаг вэ? Энэ хүн тууштай юу хөдөлсөн? Энээс илүү хачаал ахаар юм чадахгүй гэдгийг л харилдаг. Энд ирсэн хойноо л ирсэн гоо хоё. Тэгээ тэр одоо аппликейт чадвар хүмүүс чинь дүн нь бол сайн байгаа. Тэгэхээр тэдэр дотоос өөрөө өөрийнхөө онцгойч гарах юм бас болох хэрэгтэй. Тэгээ тэрнийг бүр хэсэн дээр бичих хэрэгтэй. Одоо саяны та ингэ дөнгөж хөвгтрүүлээ байж байгаа тажиг арамжлалтнаа бичижсэн гэж санасаад амар ахгүй бид нар бол биеийн амраа бодоол тээ. За
өөрийгөө хайрлах юм аа эдгээ бас тэгж өөртөө сачаал өгч чадахгүй шүү дээ. Ийм сургууль сурыг гэж бодож байгаа хүмүүс өөрийгөө хайрлах гэж байхгүй гэдэг баг нэгдүгээр ойлгож байна. Тэгээ а дэрэс нэмэд маш олон хобби мобиг нэг хэсэгт мартахгүй гэдэг нөлөө шир хэрэгтэй. Гэтэл нэг ийм сургууль төгссөн байхад хүний амьдрал маш их өв тал нэг. Тэрнээс хойш ч юм бол бүх юм ингээл нэлттэй шууд арсын оффлоуд ирдэг. Манай дээр том том компаниуд ирээл шууд ингээл ямар ч хамгийн хүмүүсийн хүртэл банкер болгочихдог. Уг суурын сайн утгах угаасаа л тэр бол ийм сургууль төгссөн хүмүүс өнөөдөр л жоохон заачих юм бол угаасаа ундаг талхайтай хүмүүс байгаа гэл суурьтай гэл тэгэл манай сургуулиас бол маш олон салбартай дэлхийн топ компаниуд ирээл тасралтгүй хайр. За баярлаа. Ингээд манай Yale Q&A with Miss Булган Туя эхний секшн маань ингээд осож байгаа. Дараагийнхаа спот руу цай. His PhD dissertation submission is this Friday, so it's amazing that he even made it. Сайн байна уу? Тэгээд нэмэлттэй доктор ээ. Гадаад оюуны албаны цаг ингээд сонгол юм хэлээ. Брэг Harry Potter-ийн Hogwarts шигээр удаад байна. It's wonderful to have you back. 2008. You know, foreigners, the public has inequality, however, division. So I was saying, the admissions office actually was at the high enough for our experts, best in the department, transmission time, even in the States, gender equality issue, as much as we want, online banking. Thank you. I can see the bright future of Mongolia because of you. Амар гоё яана. Түгэ эргэж ирээ. Тэ түрүүн тэнцэх талаар ярьчихсан тий. Одоо болохоор төгсөх талаар. Ер нь бол бид нар бас ингэж ярьтэ. Амар хэцүү сургалт бол ороход их хэцүү. Аа. Наа орцсон байгаа цагт л ер нь ихэнх хүмүүс тэнцдэгээ гэж төгсдгөө гэж тий. Наад бол угаасаа л маш хичээлтэй, зүтгэлтэй, тиймэл хүмүүс ингээ ордог. Тэгээд энэ сургалт надад ингээ харахгүй ерөөсөө сурхаас өрөнд чинь хийх юм байхгүй байхгүй юу тий. Тэгээд ингээ угаасаа бүх юм ингээ өөрөө ч сурхаад стрессээ ч тайлхаад тий. Манай айгуу гоё фитнес гэдэг маш том бассейнтэй. Бассейн нахаа хажуудалтай rowing бассейнтэй зөө. Тэгээд тэр нөгөө хиймэл урсгалтай аашууд ингээл тэгэл ровин хийдэг. Яг л энэ Ivy League-ийн баян сургуулиуд ч хоорондоо ровингаараа уралцдаг. Аа. Сургууль болгон номын сантай, коллеж болгон бас зарим дотор чөөжтэй байдаг. Би юм болон сэтгэлийн хувьд маш 50 амглан байхад бүхэн ингээд зориулгдсан байсан учраас энд бол үнэхээр сурхаа сурах байг. Арга байхгүй. Тэгээд сайн сурах юм бол систем бол ингээд дэмжиж төсөлтөг систем. Одоо зүгээр ингээд алхахад л ингээд үзэгчтэй маньчтай хатчих байгаах ингээд өөр амьсгал нь хичээлээ хийгээс аргагүй болтол нь ингээд амар гоё өөр амьсгал нь бүрдүүлдэг юм санагдлаа. Өөр Ivy League-ийн сургуулиуд байгаа тий. Би 2 Ivy League-ийн сургууль таплац Америкт. Duke, Yale 2-т. Тэгээ би тухайн үед хоол нь бид хэцсэн байсан. Тэгээд Yale нь илүү өндөр там зэрэгтэй. Тэгээд намайг сургуульд бас applyд жахад манай хүүхд их жоохон байсан тий. Манай ээж аваас манай хүүхдийг хараад үлдчихсэн. Ойч хөрөгөө шахан байсан. Тэгээд бас тэгж хэлсэн да чи нундаг сургуульд явж байгаа учраас л чамд одоо нэг зөвч явуул ээ да. Айгүй харах. Дүнсгэрдүү. Яг тэр ихсэ гоё биш тийм. За, үнэхээр гоё ээ. Одоо бид нэр кампусын бас нэгэн өөр хэсэгт нэрсэн байна. Тэ чи хэрэг энд бичлэн сурсан хүнээс нь асуухгүй ахын аргагүй зүйл болвол хэн Yale сургууль танд таны амьдралд нь юу сургуульч үлдээсэн байна вэ? Би бас яг сая сургууль руугаа ирэх юм тэгсэн би очиад багштайгаа уулзсан тийм. Эхлээд надад юу өгсөн байв гэхээр дэлхийг харах үзлийг хөрвүүлсэн. Амьдралыг хөрвүүлсэн. Маш өргөн болгож өгсөн. Хороо дэлхий бол ямар болж байгаа юм тийм. Ингээд дэлхийн даяар бид нар хийх юм ямар байна. Ямар мундаг хөвгтүүд байна
өөрийгөө басрахгүй гэсэн. Би эндээс ийм цаг их сурсан. Кичнээ ингээд завгүй байсан ч гэсэн олон мэдчихсэн. Айгүй гоё тийм. Enjoy дэж хийх хэрэгтэй. Нэг юм байна. Хараад л хийгээд амарч байгаа юм шиг. Цаавал тахсгүй юм байна. Гоё enjoy тустай шүү дээ. Тэр надад их тийм том лесн л амар болчихсон. 20 дугаар заримдаа нэг хүн амьдралын урт хугацааны том өрөлийг биелүүлэх юм бол маш их юм ба sacrifice хийх хэрэгтэй. Болตก. Тэг би нөө энэ дээр жахаа би жоох хөвгтэй хаяа дөнгөж суусан хөрөөс хаалаа гал. Одоо ингээ олон зүйл дараа харахад холын аз жаргал амьдралын төлөө ойрын олон бас юм цолиосоо гаргаж ирсэн. Тэр үед би 6 сарын дараа хөвгтэй харч манай хөвгтэй хичээ гэсэн чинь бүр шууд уйлмаар санагдчих байгаа юм. Тэгэхээр яг нэг team sacrifice удаг бол гарахад яг бэлэн багс дээр болсон. Баярлалаа. Тэгээд хамгийн сүүлд нь жоохон философик гэх юм уу жоохон тийм ерөнхий асуулт асуумаар байгаа нь боловсрол гэж ер нь таны хувьд юу вэ тийм боловсрол бол чухал чухал гэж амар яриад байдаг тийм боловсрол юм яагаад чухал их өөрийн чинь үнсэн. Тэгээд IVC-ийн сургуульд гэлтгүй ер нь одоо том сургуульд тийм өргөлөө хөөрт горилж байгаа оюутнуудад өөх гоёрны үг өгвөл тэгээд ингээд яриагаа өндөрлөе гэж үзэж байна. Би хизээч шангийнхаа тийм амар ганган хөвгтэй аггүй. Би хизээч амар хөрхнэн байгаагүй. Би тэрүүнээс амар санаа зовж байгаагүй. Боловсролыг хүн олж аа гэдэг нь бүрэн өмнөөс өөрөө татдаг, зөв юмд өөрөө татдаг зам гэдэг нь уусаа өрөнгөний амьдралын хамгийн чухал юм. Тэрүүнийг хийж чадаагүй байгаа хүнд дараагийн итгэлийг үзүүлнэ үүсвэн штэ. Хүн ер нь ял нас насандаа хийх хийх юм аа л хийх штэ. Дүнгэж одоо 100 сунах гэж байгаа юм бол ядаж 10 20 хүртэл санааж санааж чаддагтай ойлхоо. Тэр үл юу хариулж байна гэхээр ямар ч юм тасралтгүй энэ хүн 10 10-аар ингэж сайжирсан байна гэдэг харуулдаг гэж би боддог. Дээрээс нэмээд нэг хорвоог үзэх үзэл өөрийгөө бас юм олох тийм боломжийг олонгоо гадаад юм аюулгүй сургуулиуд ихтэй сургуулиуд өөрөө хөгжил тасрах боломжийг өгдөг. Одоо сургуульд аплайх гэж байгаа ингээд залуучуудад зөвлөхэд чадна шүү. Заримдаа бид нэр зориг өгдөггүй. Тэрний бас ээж аав орчин бас би болгодог. Яаж дээ чадахгүй штэ. Миний хувьд л их олон зүйл бэлтгэлсэн. Би энэ сургуульд орох мөнгөнийх нь нэг хэсэг ч гэсэн авлаа гэж би Японд бижил харав. Амил хэлний багшижсэн. Цэцэрлэгийн багш болчихсон. Тэгээ тэгжээж би нэг 20-30 мянган доллар олоод тэр нь миний living expense гэдэг болчихсон. Тэгээ би ядаж ингээд үлдсэн би сургуулаасаа зээлж мэлэгч гэдэг юм уу одоо scholarship нь болтлаа гэхэд би 100% намайг даагач өгөөч. Тэр би их олон жилийн үний төлөө тууштай бэлдэж мөнгөө хадгалж хичээлийн ханд үнг болох үлдсэн CV-гээ зузаатгаж тэгжээж бас орж исэн. Тэгэхээр битээ айгараа. Apply дараа. Тэгээд зэрэгтэй ах юм бол чадна шүү. Story оруулчихлаа. Одоо бүр хүн шил байна. Эно. Амар гоёлаа. Балиач хийж сэтэл байна. Би бүр энэ аялалд гарсан цааш бүр амар их юм болоод амар их мэдээлэл нэг дор ингээд аваад жоохон process хийх боловсруулах хугацаа байхгүй ингээд one thing after another шууд шууд яваад байгаа. Сайн уу? За. Гоёлаа. Тэг маргааш. Тэг миний нүбийн уралд ирсний гол зорилго буюу interactive dialogue with youth representatives буюу оргорны надтай адилхан залуучуудын төлөөлөлд ирсэн залуучуудтай уралч болгонтой оролцсон. Өнөөдөр бүр гоё тусах өдөр ээ. Гэрчтэй. Хайчтай. Би бүр зэрч энэ газрын лоож ирсэн хгүй юу? Вау! За ингээ өндөг камака саустаа байна. Хайлтны амар дэлгэцэн юм бүр амар гоё. Brian parking хэрэгтэй юм. Э та орцгой ямар ч юм яг үтэлхүр. Looking for two specific bugs, please have it. Thank you. Би өөртөө их л ховор нарийн нанд ном л хайгаад байгаа юм бахтай ерөөсөө хайгаад болтгүй байна. Тэр нөхөр хэрэгтэй. За амжилт хүсье. Одоо ч арай ажиллахтаа шууд хаашаа явхаа мэдэн штэ ингээд доош гоон. Одоо нөгөө нэг залуучуудын зүйл. Аа бид тэр ингээд залуучуудынхаа төлөөтэйг аа. Аа сайн байна уу? Сайн байна уу? Зүгшгэмүү.
Тэр хамгийн урд хэрэгтэй. Яана. Charity нүртэл залуучууд юу сан тий? Ваа, за би энэ тийм зүйл. Юу таарах залуучуудын хурал хэлэх гэж байна да. Provides young people with a unique opportunity. Our current situation is not accidental. And give the floor to the representative of Mongolia. Honorable Chair, distinguished delegates, my name is Uring Nyamsurung, a youth representative of Mongolia. As a financial analyst, content creator, philosophy book interpreter, I have witnessed and embodied the power of influence that the media, especially social media, has not only on young people, but on all generations in this day and age of technological advances. Youth all around the world need to reconnect with and rediscover their love for curiosity and learning. And through the utilization of the timeliest and the trendiest tool, the internet, I have seen the demand of inspiration toward an education-based brighter future from young people in my country. Mental health and education are not a luxury, but the roots of any other change that any society might be striving towards. Malala Yousafzai said, all the SDGs come down to education. Education can take many different forms. Education, just like our world, is shifting, evolving. Young people need more accessible, high-quality education along with mental health services all over the world, but not necessarily in the traditional forms. Education is the way out of poverty, gender-based discrimination, and many other pressing issues. We are young women with a migration background. Exprimons notre profonde gratitude au gouvernement de leur... Morocco considers the youth as the country through well. Yo, you was joy, you was at the night, guys. You was at the night. Би хальт нойл авахгүй дундуур нь төр гараад ирсэн явж байна. Вау, за ямар тайлцтай би хэлэх өгнүүдээ бол хэллээ. Монгол улсаа, Монгол улсынхаа залуучуудыг төлөөлж энд ирээд ингээд үг хэлж ин чинь амар юм том нэр төрийн хэрэгс гадна гэхдээ яг үндэ амар юм том бас дарамттай бас хариуцлага ингээд нийтлцүү ирж байгаа нь бол мэдрэгдэжин. Тэгээд өөрийнхөө хэмжээнд чадхаараа л Монголын залуучууд, залуу охид төсгөлчүүд юу өсөж байгаа, ямар байр суурьтай байгаа гэдэгтэй ингээд судалгаа хийсэн, ажил дуурж байгаа, хариулт хүрсэн, амжилт олгын бүгднийг ингээд халаад нийлүүлээд нэгтгээд ингээд үг хэлэх гэж оролдлоо. Тэгээ ер нь бол айгүй том нүсэр одоо хариуцлагатай ажил байд юм байна. Тэгтээ би бүр энд ирээд youth representative гэдэг ингээд бусад улсын залуучуудтай хамтдаа нэг өрөөнд суугаад бусад улсын залуучуудтай хандаад яг үг хэлний төч чинь бүр ингээд бүрийн итгэмээргүй амар том зүйл шиг надад бүр санагдчихэж байна. Вау! Ийм бүр нэр төрийн ийм өрөр айлыг надад итгэж даатахад миний одоо энэ хүү нүүгийн хуралд оролцож байгаа энэ томилтын тий ажлын сахуужилтыг ингээд намайг дэмжиж дааж байгаа нүүгийн хүү амийн санд маш их баярлалаа. Тэгээд намайг урьсан хөтөлбөр нэгм хамгаалсан юм маш их баярлалаа. Тэгээд үнэхээр гоё байна бүр. Вау! Тэгээд би хэлт гарч ирсэн биш бүр юм баах юм ярьч байгаа. As young women, we are very much inspired. The conversation today has been very precise. The meeting is adjourned. Hi! We have the permanent representative of Colombia. Yeah, yeah, sounds really cool though. Exactly. Thank you for this. I was impressed by your interpretation of the philosophy book, so that's why I singled you out. Wow, this is so amazing. Like, I feel so flattered. And yeah, this is my email. Yeah, we're from San Francisco. Are you guys from the same organization? We're in behavioral sciences, psychology. So that's how everything connected and resonated with the mental health thing in my speech. Okay. That makes more sense now. Of social media and philosophy and just everything that you said, we're like, wow. That's everything. Literally us. Yeah. Wow. Very cool. Like I said in the speech, I'm a content creator. I'm vlogging right now. Do you guys want to be in my vlog? Sure. Yeah, let's do that. 3, 2, 1. Hi from CSW. So I give you this opportunity to say whatever you want to Mongolian youth. Hi, Mongolian youth. My name is Anton. I want to really encourage you to get the best education in the field, what you really like. Guys, high five. Got it. За энэ Нью-Йоркт чи ер нь
хүмүүстэй чимээгүй та ихтэй ярилцчих газар олон гэж угаасаа бодлоо юм шиг байна. Нүби байранд доторч бом бужигнаад гадаа гудамж нь гахаар Нью-Йоркдчих бужигнаад тэгээд ингээд шуугаан дундаас ингээд ойрлолтоос та ихтэйгээ ярилцъя да. За ингээд UN headquarters баяртай. Ямартай ч ингээд үндсэн ажил маань ингээд амжилттай дууслаа. Нүбийн хурлч болгонд оролцож байгаа үед бол Монголынхан яг үндсний хувцсыг өмсөөд дээл хувцар гангараад оролцох чинь айгүй зөв байдсан байна. Би тэгээд бас сая яг залуучуудын чуулган дээр хэлсэн албан ёсны үгээ хэр бүтнээр нь хэр тасдаж энэ влогондоо оруулахаа та мэдэхгүй байна. Юу ч биш айгүй өндөр байна. Тэгээд мэдээж нүбийн хурлт бол анх удаагаа оролцчих. Энэ хорвоо ертөнцийн дээр бол ингээд анх удаагаа амжирчих мэдээж хэрэг. Ингээд чадхаараа л тухайн мөч момент болгондоо л өөрийнхөө хамгийн сайн чадах потенциалаараа нүдэ хийх гэж оролцчих. Та сайн байна уу? Та хайж байгаа юм. Юу ярьчлаа? Оо амар гоё бүр ингээд яг онгод орцсон амар орцсон лаг юм ярьчих санагдаад байна. Амар их бүр юм robust energy бүр маш их одоо энергийн ирч хүчин давлгаагаар ингээд тэнэглэгдээд ийм гоё experience туршлагыг ингээд амдраад мэдрээд явчихна. Йоо та бүхэнтэйгээ энийг бас хуваалцаж байгаадаа амар их баяртай байна. Би одоо нэг шагнал магнал Oscar award хүртээ талархлын одоо speech яриа өгөөд байгаа юм хаашиг. Гэхдээ одоо тиймэрхүү л одоо уурагарын ер нь юм болоод байна. Дэлхийн даяар эмэгтэйчүүдийн сайн сайхан одоо аж байдлын төлөө тий эмэгтэйчүүдийн эрх зөрчигдөхгүй дайнд ачингүй инх тайван аюулгүй байх үр ашигтай эрүүл мэндийн үйлчлэгээ хүртэж байх боловсрол тэгш хүртээмжтэй байх дэлхийн даяарх эмэгтэйчүүдийн аж байдлыг сайжруулах дэмжих эрхийг нь хамгаалах чиглэлд зориулагдж байгаа санхүүжилтийг дэмжих байдлаар гендер цувралсан ялгарлан гадуурхал хүчирхийлэл гихмэл зүйлсийг одоо бууруулах урагшлага алтан омноо амжилт олох санал төлөвлөгөө гихмэл зүйлсийн хоорондоо ингээд нийт 193 гэсэн 193 орны эмэгтэйчүүд болон эмэгтэйчүүдийн төлөөлөл залуучуудын төлөөлөл иргэний нийгмийн төрийн секторын төрийн Баса улс төрийн төлөөллөд гих мэтлэнгээ маш олон төлөөллөд маш чухал гой сэдвүүдний талаар өөр өөртөө гисэн байр сууриа туслахаа алсын хараагаа зорилгоо ингээд бидний хуваалцлаар хоорондоо танилцаад магадгүй хамтын ажиллагаа үүсэх боломжийг бий болгож байгаа юм байна гэж би бол сая харж ойлголоо. Тэгэд үнэхээр гоё юм болтгийм байна уу? Найзууд минь одоо юу л болоод байна надад мэдэх юм алга. Гэтэл гоё юм болоод байна. Ёй, цаас тийм үү, шуугаан дунд амар хашгирч ярьсаар байгаа бол хоолоо. Хоолоо яг л сүүж юм гэхдээ зүгээрээ одоо. Гур усын байдлаар олон усын төвшний сэдвүүдээ одоо энэ хавд ингээд таагаад дөрөнгө гэдэг хувь хүний өнцг рүү шилжин ороход I really needed this зүгээр personally. Энэ одоо ажлын томилцолт тий айсас дотоод хүнийг маань ингээд сэрээгээд тийм бүр үнэхээр гоё туршлаг болж байна. Тэгээ юу хөвдөө одоо нэр зүгээр амьдрал юм бүхэнд хүн бүхэнд зүгээр талах маар л санагдаж байна. Бүхэл юм ингээд амар гоё миний замналыг ингээд таны ч гэсэн замналыг амьдралыг ивээгээд гэрэлтүүлээд байдаг юм шиг нэг тийм ухаарлын бяцхан гэгэрлийн мэдрэмжийг одоо төрж байна. Одоо бид хэд ажлын амжилтыг хүндэглэх орон зог барих чинь аа. Аваад тийм. За энэ Taylor Swift ана дуулаад л гүчглээ гэдэл. Тэгээд Alter Times Square хоёр дахь удаага та бүхэнд харууллаа шүү. Burger and lobster. Хөдлөөдэй штэ. Oh my god. So cute. This is no time for table manners. Та юу лаг газар оруулаад юм бэ? Wow. Тэвэт гээд лобстер асан харагдаж байна уу? Мэдхгүй байж байгаа айгаад. Яаж үгүй юм бэ? Зин дооч сарай гинэ. Гэтэл та нар амттай мэл шиг байж та. Тэр цаан бүр ингээд юг нь уйцсан байна шүү дээ. Ингээд лифтээс очиж байгаа юм биш.
Яг нь creepy явах хэрэгтэй гэж. Чи амар юм уу? Really happy experience биш үү? Welcome to Summit. For the red. Ямар trip юм бэ? Энэ бол аа. Энэ яг хоёр тийм ээ. Энэ орой амар онгорхой юм шиг юм бэ? Крас. Crazy. Manhattan, Empire State Building, famous Salesforce Building. Амар хаттай байдлаа ёо. Яг ингэ дээрээс харах. West Village-д ирсэн байна. So good. Сургуулийн гурван хайрын хамтхан байсан юм да. White Chief. Аюутнууд надаа хүрдэг жоохон харагддаг цаг ирэх юм байна. Тэгэхээр зарим нь яг хараад freshman хараад 18. Харин 18-нд хүрч чадаа надаас. Cosmopolitan. Yes, I got 2 button train departing.